Прокурор төрийн нийтийн ашиг сонирхлыг хамгаалах нь. Прокурор гэж хэн бэ? Монгол Улсын үндсэн хуулийн 56 дугаар зүйлийн 1-р хэсэгт прокурор хэрэг бүртгэх, мөрдөн байцаах, ял идлүүлэх үйл ажиллагаанд хяналт тавьж, шүүх хуралдаанд төрийн нэрийн өмнөөс оролцсноо гэж заасан. Шүүх хуралдаанд төрийн нэрийн өмнөөс оролцох. Эрүүгийн иргэн шүүх хуралдаанд улсын яллагчаар оролцож, шүүгдэгчийн гин буруудайг шүүхэд нотолж, ял шийтгэлийн талаар дүгнэлт гаргана. Зөрчлийн хэрэг хянан шийдвэрлэх шүүх хуралдаанд оролцож, тайлбарт дүгнэлт гаргана. Иргэний захиргааны хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд нэхэмжлэл гаргах, хэргийн оролцогчоор оролцож, шүүхэд тайлбар гаргана. Төрийн нийтийн ашиг сонирхлыг хамгаалж оролцоно. Иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль. 31-р зүйл. Прокурор бусдын эрхийг хамгаалж байгаа этгээд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцох. 31-1. Прокурор төр нийтийн ашиг сонирхол зөрчигдсөн гэж үзвэл төрийн байгууллагын хүсэлтээр эсвэл өөрийн санаачлагаар иргэний хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд энэ хуулийн 25, 26 дугаар зүйл заасны дагуу төрийн нэрийн өмнөөс оролцоно. Прокурорын тухай хууль. 20 дугаар зүйл төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах. 21. Прокурор төрийн ашиг сонирхол зөрчигдсөн гэж үзвэл төрийн байгууллагын хүсэлтээр нийтийн ашиг сонирхол зөрчигдсөн гэж үзвэл төрийн байгууллагын хүсэлт эсвэл өөрийн санаачлагаар захиргааны болон иргэний хэрэг шүүхээр хянан шийдвэрлэх ажиллагаанд зохигчоор эсвэл 3 дахь этгээдээр оролцоно. Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль. 34-ийн 7 дугаар зүйл прокурор шүүх хуралдаанд оролцох. 8. Төрийн нийтийн эрх ашиг хамгаалах шаардлагатай гэж үзвэл прокурор иргэний нэхэмжлэл гаргах, гарсан нэхэмжлэлийг дэмжих эрхтэй. Төрийн ашиг сонирхол гэж юу вэ? Төр, зорилго, ард түмэн, төр, ашиг сонирхол, төр, үүрэг, иргэдийнхэн ашиг сонирхол, эрх ашигыг хүлээн авч хэрэгжүүлэх. Нийтийн сайн сайхан чиглэсэн бүхий сайн сайхан зүйлс. Ашиг сонирхол зөрчигдөх, төрд хохирол, хорвшиг учрах. Нийтийн ашиг сонирхол гэж юу вэ? Ард түмэн олон нийт ашиг сонирхол, энэ нь нийт иргэдийн нийтлэг сонирхол бөгөөд хувь хүмүүсийн тус тусын сонирхлын нийлбэр эсвэл тухайн нэг бүлгийн сонирхол биш юм. Ашиг сонирхол зөрчигдөх, олон нийтэд хохирол учрах. Жишээ нь жижиг нүд үйлдвэрийн зээл авсан этгээд зээлээ төлөхгүй байснаар төрд зээлийн сан бүрдэхгүй, хохирол учрахаас гадна дараагийн иргэд зээл авах боломжгүйд хүрч нийтийн ашиг сонирхолд хохирол учрна. Прокурорт хүсэлт гаргаж болох иргэний хэргийн төрөл. Тендер авсан иргэн хуулийн этгээдээс хийж гүйцэтгэл зохиох ажлаа хийгээгүй, дуусгаагүй, чанартай хийгээгүй улмаас төрд хохирол учруулсан. Төрийн хяналт шалгалтын тухай хуулийн 3 дугаар зүйлд заасан төрийн хяналт шалгалтыг хэрэгжүүлэгч байгууллагын илрүүлсэн зөрчлийн улмаас төрийн нийтийн ашиг сонирхолд учирсан хохирол төлөгдөөгүй, гэмтэргийн хөрлийг иргэний журмаар нэхэмжлэх. Төрийн албан хаагчийг хууль бусаар ажиллаа салсны улмаас төрд учирсан хохирлыг гин буруутай албан тушаалтнаар нөхөн төлүүлэх. Татвар нийгмийн даатгалын шинтгэл төлөгдөхгүй удаачирсан гэх мэт. Дүгнэлт. Төрийн хяналт шалгалтыг хэрэгжүүлэгч яам, агентлаг, бусад төрийн байгууллагууд нь төр нийтийн ашиг сонирхлыг тууштай хамгаалах, хяналт шалгалтаар илэрч буй зөрчлийн талаар прокурорын байгууллагыг мэдээлэлээр хангах. Төр нийтийн ашиг сонирхолд учирсан хохирол төлөгдөөгүй тохиолдолд прокурорын байгууллагаар нэхэмжлэл бичүүлэхээр хүсэлт гаргах. Үүнтэй холбоотой нотлох баримтыг тухай бүр прокурор түргүүлэх нь зүйтэй. Сүхбаатар дүүргийн прокурорын газар.